Тэгэхээр бид нар ер нь өнгөрсөн хугацаанд амны үндийн одоо төсөл хөтөлбөрүүд 1999 оноос хойш хийж хэрэгжүүлсэн байна. Тэгсэн боловч өнөөдрийн байдлаар хүн амын дунд байгаа шүдний өвчлөл тэр үеийнхээс буураагүй харж нэмэгдсэн үзүүлэлтүүд байна. Тэгэхээр бид нар бодлогын хувь томоохон өөрчлөлт шинжилгээг шаардлагатай байна гэж үзэж байгаа. Тийм учраас энэ шүдний өвчлөлөөс бид нар хэрхэн сэргийлэх вэ? Эрүүл мэндийн боловсролыг яаж ихийн хэвлээд байгаас ахуулаад жирэмсний хяналтаас ахуулаад яаж олгох вэ? Цэцэрлэг суурилсан эрт илрүүлгийн оновчтой тогтолцоог яаж бий болгох вэ? Сургууль суурьсныг хэрхэн яаж бий болгох вэ гэд сургуулийнхаа тогтолцооноос буюу 1-р ангийн 6 наснуудаасаа эхэлж бид нар нүд шүд амны үндийн нүд шүд зүрхний үзлэгийг бид нар хийж эхлүүлсэн. За энэ дотроо бид нар шүдний үзлэг буюу амны үндийн үзлэг маань одоо 80 гаруй 90% хувьтай явагдаж байна. Ингээд эндээс харахад 95 орчим хувь шүдний өвчлөлтөө байна. Ингээд шүдний өвчлөлтөө болон эрүүл байгаа хүүхдүүд бид нар шүдний боторогийн дүрхлээ. Өвчлөлтөө байгаа хүүхдүүдийг цаашдаа аль хувийн эмнэлэг ямар гэрээн дээр үндэслэж яаж эмчлэх вэ гэдгийг тодорхой тогтолцоог нь бий болгоод өнөөдөр 20% эмчилгээнд хамрагдсан байна. Өвчлөлтөө байгаа хүүхдүүдийг ингээд үлдсэн бүх өвчлөлийг одоо ирэх улиралтай багтаагаад бүгдийг эмчилж дуусгах энэ тогтолцоог бий болгож байна. Бид нар зөвхөн эмчлэх биш, энэ хүүхдүүдэд амны үндэ эрүүл ахуй яаж их вэ, ямар оосоо зэрэглэх вэ, хэрхэн яаж угаах вэ гэдэг боловсролыг олгоод эмчлээд эргээд хяналтандаа авч байгаа гэсэн. Хяналтандаа авна гэдэг нь эх жил 2-р ангид ороход нь дахин 2 удаа амны үндийн үзлэгийг хийн. Ингээд дахин одоо шүдний өвчлөл бий болсон байх юм бол эцэг их болон одоо сургууль багш сургууль хүмүүжүүлэгчтэй бид нар хэрхэн яаж ажиллах вэ гэдэг энэ зүйлүүдээ бүгдийг нь тодорхой болгоод ажиллаж байгаа учраас бид нар ер нь энэ бодлогоо цаашдаа докторжуулаад тогтолцоо болгоод аваад явах юм бол ер нь 12 жилийн дараа манай одоо ерөнхий боловсролын сургуулиуд төгсөж байгаа хүүхдүүд маань бүгдөө одоо эрүүл шүдтэй амны үндийг одоо эрүүл мэндийг хэрхэн яаж сохих маш сайн эрүүл мэндийн боловсролтой ийм хүүхдүүд төгсөх боломжийг олгосон энэ тогтолцоог бий болгоо явж байгаа. Одоо 4 сараас эхлээд аймаг орон нутгийнхны үзлэг эхэлнэ. Ингээд бид нар 6 настай 80 орчим мянган хүүхдийнхээ амны үндийн эрүүл мэндийг одоо энэ ондоо багтаагаад бүгдийг нь хяналтанд авна гэсэн. Ингээд цаашлаад бид нар цэцэрлэгт 2 настай үзлэгүүдийг хийн. Гэх мэтлэн бид нар одоо ер нь ерөнхий боловсролын сургууль гэхэд ер нь 4 удаа 4 өөр эрхтэн систем урдсан сэргийлэх үзлэгүүдийг хийж явахаар ингэж төлөвлөж байгаа маа. Энэ удаагийн нүд шүд зүрхний үзлэгт одоо зүрхний үзлэгт гэхэд одоогийн байдлаар бас 30 гаруй мянган хүүхэд хамрагдсан байна. Энээс ер нь 300 орчим хүүхэд бас цаашдаа зүрхний нээлттэй болон судсан доторх мэсэлд орохгүй бол амь насны эрсэлд орсон байна гэдэг оншин эцэлээр тогтоогдсон 30 орчим хүүхэд нь одоо мэслийн арга хэмжээнд ороод амь насны аврагдсан явж байна. Энэ тоонуудыг харахаар энэ урдсан сэргийлэх үзлэгүүдийг бид нар маш сайн системтэй зөв хийгээд явах юм бол бага зардлаар маш их өвчлөлийг илрүүлж их өндөр үр дүн авах нь ер нь тодорхой ийм тоо баримтууд гарч эхлэв. Шүдний эмчийн бол жил ирэх тусам элсэгчдийн тоо улам их болж байгаа. Гэхдээ элсэгчдийн тоо шүдний эмчийн тоо ихсэж байгаатай уялдуулаад шүдний эмч хийж ганцаараа ажиллах хэрэгжил биш. Совилогч байх хэвээр, туслагч байх хэвээр. За тэгээд тэгэхээр нөгөө нэг совилогчийн оронтоо маш бага байгаад байгаа учраас зарим эмчнэр маань одоо бүх ажлыг ганцаараа хийдэг маш их ачаалттай ажилладаг ийм байдалтай байгаад байгаа л да. Тэгэхээр эмчнэрийн одоо нөгөө суралцах квотыг нэмэхээс илүүтэй яг одоо совилогч тал руу бас чиглэсэн ажлуудыг маш хийх хэрэгтэй гэж үнэ бодлоо. Сургуулийн хүүхдүүдийн эрүүл мэндийн зан үйлийн судалгааг 9 он, 13, ингээ 10 жилийн дараа буюу 23 онд хийсэн. Мөн одоо эрт илрүүлэгт хүүхдүүд нь хүн амын 48%-ийг хамруулсан. Ийм одоо судалгаануудын дүнгээс харахад манай хүн амын 17-оос 59 насны хүн амын маань 4%. Өөрөөр хэлбэл 4% нь зөв одоо дадал хэмнэлтэй эрүүл зан үйлийн эрсдэлгүй ийм амьдраад 96% нь эрсдэлтэй. Тэр эрсдлүүдэд юу ордог юм бэ гэхээр арх тамхины хэрэглээ, хүнсний одоо ногооны буруу хүртээмжгүй буруу хэрэглээ, тэгээд хөдөлгөөний дутал зэрэг ордог. Тэгэхээр энэ бүхэн юунаас хамааралтай юм бэхээр ерөөсөө л эрүүл мэндийн боловсролоос хамаарч байгаа. Тэгэхээр иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дэвшлүүлэх, олон нийтийн оролцоог дэвшлүүлэх гэдэг маань нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хууль 2024 оны 4 сарын 1-ээс Монгол улсаар бүртгэгдэж эхэлж байгаа. Энэ дээр бол энэ
иргэдийн эрүүл мэндийн боловсрол буюу нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг олон нийтийн оролцоо маш хүчтэй оруулж ирэх хэрэгтэй гэдгийг харж байгаа. Тэгэхээр бид нар олон жил одоо 17-45 насны хүн амдаа чиглэсэн үйл ажиллагааг явуулаад байсан юм байна. Эрүүл байгаад. Гэтэл эдгээр маань өнөөдөр эрүүл мэндийн асуудал нэгдүгээрт биш. Эдгээр маань амьдралаа зохицуулах, ажил төрлөө зохицуулах, гэр бүл болох, ажлын карьерийг эхлүүлэх ийм асуудлууд байдаг учраас энэ үйл ажиллагаа маань жоохон одоо үрдэн муутай явагдсан үр дүн өнөөдөр харагдаад байгаа. Яагтвэл сая 6 настай хүүхдүүдийг бүгдийг эрт илрүүлэх хамрагдуулахад 95% нь амны хөндийн өвчлөлттэй байна гэж гарч байгаа. Тэгээ нэгэн тийм өвчлөлттэй хүүхдүүдийг эмчлэхээс гадна цаашид эрүүл байлгах энэ асуудал бол гарч байгаа. Тэгэхээр бид нар бодлого чиглэлээ өөрчлөөд одоо жирэмсэн ээжүүдийн эрүүл мэндийн асуудалд нэгдүгээрт анхаараа, хоёрдугаарт сургуулийн өмнөх боловсрол буюу яс цэцэрлэгийн хүүхдүүд, гэрийн боловсрол гэрээр өсөж байгаа хүүхдүүдийн ээжүүдийн одоо эрүүл мэндийн боловсролыг дэвшлүүлээ. Гуравдын сургуульд орсон хойно тэр нөхцөл шууд угаах орчныг бий болгоё, өөрсдийн татлыг бий болгоё. За тэгээд 45-аас нэш насны ахмадууд тэгээ эрэгтэйчүүд оюутан гэх мэтээр ингэж явах нь зөв юм а гэдэг бодлого бол хэрэгжиж байгаа. Тэгээ нэгэнт одоо эндээс харагдаж байгаа 95% нь амны хөндийн өвчлөлтөй байгаа энэ 6 настангуудаа цаашид яаж эрүүл байлгаж 16 настанд нь бид нар эрүүл одоо хүн амыг бий болгох уу нэгдүгээрт тийм ээ энэ дээр төрийн бодлогын асуудлыг бол өөрчлөх шаардлагатай байгаа. Хоёрдугаар томлол бид нарын тэр нөгөө нэг ерөөсөө энэ өвчлөлт чи яагаад хүн ам маань ингээ 30 жил дараалаад үзэхэд архины хэрэглээ нь буурахгүй, тамгины хэрэглээ нь буурахгүй, жимс ногооны хэрэглээ буурахгүй, амны өндөр өвчлөлийн ихсвэр байсан өвчлүүд буурахгүй хавдар өндөр байгаад байна. Тэгэхээр энэ болгонд эрүүл мэндийн боловсролын асуудал. Тэгэхээр хүний эрүүл байна гэдэг асуудал дээр ерөөсөө 10% нь л эрүүл мэндийн байгууллагаас хамаардаг. Бид одоо бүтэн бүрэлдэхүүнээрээ энд одоо байгаа энэ салбарын ингээ бүгдээрээ хүчин зүтгэлтэй ажиллаач 10% нь бид нар хангана. Тэгэхээр 55% нь тухайн хүний зан үйлээс хамаарч байгаа. Тэр хүн эрэг сөрөг зан үйлтэй байна уу, нийгэмд стресс бухимдал тарж байна уу, өөрийгөө эрүүл мэндийн боловсролоо яаж авч явж байна гэдгээс хамаарат байгаа учраас бид нар энэ иргэдрүү чиглэсэн олон нийтийн одоо эрүүл мэндийн боловсролыг дэвшлүүлэхэд илүү их чиглэж нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх цаг ирсэн. Ингээд энд бид бүгдээрээ иргэн бүрийн оролцоо маш чухал байна. Хаан бол эрүүл мэндийн төвийн нүүр амны гажиг цэцлэмж гээ төр бат. Ерөнхийдөө цоорлын тархалт эрчим маань болохоор ерхий боловсролын сургууль болон сургуулийн өмнөх тасны хүүхдүүдэд хөвчлэн тохиолдож байгаа. За хаан бол дүүргийн хувьд болохоор ерөнхийдөө цоорлын тархалт эрчим бол харьцангуйас гайгүй бид нар сургуулиудаараа эмчилгээ эрүүлжүүлээд урдсан сэргийлэх үйлчилгээ тогтмол эрүүлжүүлж явж байгаа. Тий, одоо манайхан ч яг ингээ өвдөнгүүтэй шүдний хэмжээд ханддаг. Тэрийг бид нар одоо болиулах гад эрүүл мэндийн боловсрол тийм ээ олгоод эцэгчүүд нь олгоод сургуулийн цэцэрлэгийн багш нарт нь сурагч багш бэлдээд ийм үйл ажиллагаатай явж байгаа. Тэгээ ерөөдөө өвдөхөөс нь өмнө одоо урдсан сэргийлээд явъя л гэсэн зорилт тавьж байгаа. За хүний нөөцийн дутагдал бол бас асуудал байгаа. Хаана ялангуяа одоо сайн зөвлөгөөн дээр бол хэлж шүү дээ. Одоо их хэмжээ бол асуудалгүй байна. Сувилагч мэрэгчлэн бол их дутагдaltaй байна гэж байгаа. Гэтэ талдаа л тэгээ хичээг явж байгаа л гэж үзэж тээ. За энэ бол маш том асуудал тийм ээ. Хүмүүс ерөөдөө хувийн эмнэлэг бол тоног төхөөрөм сайтай, улсын эмнэлэг бол тоног төхөөрөмж бас жоохон тааруу гэдэг нь бол одоо ташаа ойлголт болж эхэлж байгаа. Бид нар аль болох ингээд цаг үетэйгээ хөл нийлүүлээд одоо сурах юмаа сураад явж байгаа, тоног төхөөрөмжүүд нь ч бас сайжраад явж байгаа. За би Сүхбаатар аймгийн Дарган сумын эрүүл мэндийн төвийн шүднэмж байгаа. Мөнх сайхны Нарамтол. За би Сүхбаатар аймгийн Дарган сумын нүүр шүднэмж байгаа. Нарамтол гэдэг. За манай сумын хувьд шүдний өвчлөл одоо энэ жилээс эхэлж би нөгөө Дарган суманд ажиллаж байгаа. 8 сард ажилдаа ороод 7 дахь сард ажиллаж байна. Энэ хугацаанд нүүр шүдний өвчлөл барагдаад 85% байгаа. Ер нь бол тэгээд сумандаа ажиллаж байгаа ганц шүдний эмч байгаа. Тэгээд ямар ч чадхаа хэрэг тэгээд өслөө хийгээд өвчлөлөө багасгахын тулд тэгээд хичээж л яаж байна. Зонглон шүдний цоорл манай сумын хэмжээд бол шүдний цоорл аягүй их цоорл их байна. Өвдсөн хавцсан шүд аягүй их ирдэг. Тэгээд эмчилгээ ер нь эмчилгээний талдаа ер нь хамгийн анхны тусламж бол эмчилгээ талдаа л байна. Ер нь бол тэгжиж одоо ер нь бол гажиг сувд талдаа бол одоохондоо бол гайгүй байна. Ер нь хамгийн их өвчлөлтэй байгаа нь шүдний эмчилгээний талдаа л ер нь бол аягүй өвчлөлт их байгаа. Одоо манай суманд энэ сардаа гэхэд шүдээ зөө угаах аян 24 3 сая шүдээ угаацгаа гэсэн аян
өрнүүлж байгаа. Одоо тэгээ хамгийн эхлээл сургалт сурчлага нийгмийн эрүүл мэндийн талаас манай сумын хувьд бол арга хэмжээгээ аваад эхлээ явж байгаа. Ер нь бол хүүхэд одоо мэдээж одоо 6 сартаагаас эхэлж одоо хоолнд ордог. За хоолнд орж байгаа цагаас нь эхлээл хүүхдийн амны хөндийг ер нь ажиллах нь зүйтэй байдаг. Тийм учраас эцэг эхчүүд хүүхдүүд талд ер нь хүүхдүүдийг ер нь багаас нь 6-аас ер нь бол хамгийн анх нь 6 сартаагаас нь хавуулаад шүдний эмчит үзүүлж зөвлөгөө авч цаашид яах вэ, яаж өөрчлөлт сэргийлэх вэ, яаж одоо өвчлөхгүй байх вэ гэдэг талаас нь одоо шүдний эмчит үзүүлж зөвлөгөө тусламж авах нь зүйтэй. Тэгжиж эмчийн зөвлөмжөөр одоо цаашдынхаа эрүүл мэндэд анхаарч явна. Хооллохоос хавуулаад ер нь бол гэсэн үг дээ. Эрүүл мэндийн газрын мэрэгчлэлтэн цээ хэрэгцдэг Ууранга аймгийн. Бид нараас нөгөө амны үнд эрүүлэх дадлын судалгаа авч үзсэн байхгүй юу. Тэгсэн чинь ерөөсөө ингээд иргэдийн дунд ихэнх нь ерөөсөө өвдсөн үедээ эмнэлэгт ханддаг гэсэн ойлголттой аюу үр дүн гарч ирсэн. Тэгэхээр иргэд маань ерөөсөө наан урьсан сэргийлэх гэдэг асуудлыг биш өвдгөөр эмчтэр очдгоо гэсэн ийм л ойлголттой байгаа нь бол харагдаад байгаа. За багаж тоног төхөөрөмжийн хувьд бол улсын эмнэлгүүд, сумын эмнэлгүүд бол төдийлөн хангалттай биш. За хувийн хвшлийн эмнэлгүүд маань мэдээж нөгөө төсөө санхүүдэд зарцуулаад бас арай дэвшилтэд технологиудыг, тоног төхөөрөмжүүдийг л авч хэрэглэж байгаа. За яг анхан шатны тэр сумын эрүүл мэндийн төв дээр байгаа одоо шүдний кабинетүүд бол үнэхээр тоног төхөөрөмжийн дутагдaltaй. Зүгээр нэг хэрэгсэл нэг хідэн цомог багажтай л бараг үйл ажиллагаа явагдчихдаг л та. Зөвлөгөөнийг албан ёсоор нээж өгөх нь хэмээн давхныхын өмнө хөтгөлийн тайзнаа бүрэн сүхийн мэдчилгээ давхиндэн дамжуулах болно. Сувлэгч нар эрдэм судлаач та бүдийнхаа энэ өдрийн асуудыг нэгдүгээр тавьсан. Нэг ялангуяа ард иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалахаас олон ажлуудыг зохион байгуулад тодорхой үр дүнд хүрч байгааг та бүд маань мэдж байгаа. Гэхдээ би хийжлүүлэх цогц одоо сургалт маркетингийн асуудлуудыг дэвшлүүлэх аливаа өвчин аймгийн шалтгааныг таслан зогсоох нийгмийн ерөнхийлөгч ахлах зөвлөх Хөрлбаатар зөвлөх маань ер нь тодорхой зүйлүүдийг хэлж Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдор зохион байгуулагдж байгаа эрүүл шүд, эрүүл ирээдүй ер нь бол одоо биднээс хийх ажил бол маш их байна. Маш олон удаа ярьж шүдний эрүүл мэндээр ер нь ямар бодлого чиглэлтэй цаашдаа ямар арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх юм. Анхан шатныхаа үзлэг дээр бид нэр дижитал ерөнхийдөө шалтгаан ард иргэдтэй үнэн зөвөөр бодит байдлаа ойлгуулад эрүүл мэндийн боловсролын дээшлүүлж байна. Өнөөдөр энэ цугласан 500 орчим зочд төлөөлөгчдний ялангуяа маш сайн ойлгож энэс сэргийлэх ажлуудыг авч хэрэгжүүлэх нь зүйтэй гэж үзэж байна. 2 жилийн өмнө Ховд аймгийн Дарив суманд хүүхдүүдийн ямар нэг шүдний эмгэг өвчлөлтөй байсан тогтоогдсон. Тэр ард иргэдэд ойлгуулах тал. За 5 дугаарт нь мэдээж санхүүжилтийн тогтвол энэ тогтолцоо маань цаашаа өргөжлээд үр дүн гарах вэ гэдэг дээр та бүхэн маань сайн хэлцээрэй. Олон удаа үзлэгийг хийж гэд илрүүлсэн. За шүдний өвч үр дүн гарах чиглэл рүү чиглэсэн юм уу хэлцүүлбэл өрнөн гэж бодож байгаа. Энэ дээр энэ тогтолцоогоо улам бэхжүүлэх нь commitment to improve the health of the population, including for oral health and especially энэ бодлого боловсруулагчдад яг үйл ажиллагаа явуулдаг бүх эмч эмнэлгийн мэрэгжил бодлогыг аваад үзэх юм бол арангад хамгийн өвчлөл өндөр 0-5-аас энэ цагийг одоо ашиглаж үр дүнтэй бодит ажил хийх тал дээр онцгойлон анхаарах. За эхний асуултаа нэмж гаргасан. За дунд ахлах ангийнхны одоо энэ өдийн эрүүл шүд, эрүүл ирээдүй сэдвт зөвлөгөө маань Монгол улсын төрийн доолол их шиглэн. Эдгээр яагаад онцлж тусгаад байгаа юм бэ гэдгийг та бүхэн маань бол эцээ сууж байгаа хүмүүс бол бүгдөө хийгээд үзсэн. Энийгээ цаашд нь бид нар одоо энэ жилдээ ер нь
нэг аймаг Энэ ажлыг хамтран хийхэд хамгийн тохиомжтой дэд бүтц нь бол боловсролын салбар байгаа юм аа. Шүтний салбарны өвчнөдөө маш их хэрэгтэй байгаа юм аа. Улсын сайдын иргэдийн бас болын асуудлын өссөн зөвлөх цэцэг болоо баярлалаа. Өдрийн суултанд тулсан. I would also like to commend the government for using a multidimensional platform for creating enabling environments in promoting healthy behaviors throughout the life course with the adoption of the landmark global strategy on oral health, which oral diseases are among the most common non-communications globally in 2019. Oral health encompasses a range. Dental care is very important. This one is what Minister Musayan has started a long time ago, that we show that the service is available wherever we go. Үүсээд байгаа нөхцөл байдал судалгааны үр дүнгууд гэдэг олон түвшинд бас мэдээлэл танилцуулсан байна. Ийм зохицол хэрэгтэй харагдаж байгаа юм. Жишээ нь боловсролын салбар өөрөө бүсээд за та бүхэн бид одоо санал нийлүүл